Зайн золуусаа. Бид өмнөх хичлэлээр Японы хамгийн анхны манга болон аниме, дэлхийн хамгийн анхны анимашн бүтээлүүдийн талаар үргэж байсан билээ. Тэгвэл бид энэ удаагийн бичлэгээр анимашн хөгжлийн үе шатуудын талаар үргэлжлэн бэлтгэлээ. CJ суугийнхан зүгээс анимашн үүгэлдэн кино хийж үзхийг хүссэн залуустай зориулан урдын анимашн бүтээх газарчсан VIP сургалтыг илүүлж байна. Та бүхэн манай сургалтанд хамрагдсанаар өөрийн гэсэн бүтээлтэй төсөх боломжтой. Хэрвээ та манай сургалтыг сонирхож байвал бидэнтэй холбогдорой. 1896 онд Томас Эдисон анхны фотоаппарат ашигласан анимашны бүтээж эхэлсний дараахан маш олон уран бүтээлчид анимашн бүтээх орлолуудыг араараас нь хийсээр иржээ. Тухайлбал 1898 онд Джеймс Стюарт Блэктон болон Альберт И. Смит нар Хамти Дамти цирк нэртэй дэлхийн анхны стоп мовшн бүтээлийг хийж, 1905 онд Францын уран бүтээлч Эмил Кол И хотел Электро нэртэй анхны пикселэйшн анимашныг бүтээсэн гэдгээрээ хүүхэлдэй кино хөгжих суурийг тавьжээ. Мөн түүнчлэн Эмил Кол 1908 онд гар зурмал анимашныг бүтээсэн. Тэрхүү бүтээлийг үзвэл тэрээр хар дэвсгэр дээр яг л жаахан хүүхэд зурсан мэт энгийн зураглалтайгаар анимашныг дүрсэлжээ. Гэвч үйл явдлын хувьд гэр бүлийн хардлт сэрдэл, цагдаа нарын онцлог, сэтгэл хөдлөл гих мэт бараан уур амьсгалыг илэрхийлсэн эдрээтэй бүтээл байв. Гэхдээ тэрээр гудамжны гэрэл, байшин гих мэт амьгүй биетүүдийг сэтгэл хөдлөлтөй болгож, амь оруулж илэрхийлсэн нь камераар авах боломжтой зүйл биш, харин боломжгүй зүйлийг бүтээ хэмээх анимашны хамгийн чухал зарчмыг харуулсан байна. Цаашлаад Уинсер Маккигийн 1911, 12, 14 онд бүтээсэн анимашнууд тухайн үед олны анхаарлыг татж байв. Гэснээс мөн тэрээр 1918 он хамгийн анхны баримтат хүүгэлдэйн кино болох Лузитания хөлгийн цөөрөл бүтээлийг бүтээж байжээ. Энэхүү бүтээлийн хувь Уинсер Маккигийн 2 жилийн турш 25,000 зураг зурсан гэд бодохоор аимшигтай хөдөлмөрлсөн байгаа биз. Энэхүү гүн утга агуулга бүхий зураглалтай дайны үеийн тухай бүтээл нь үнэн бодит явдал болон драматик илэрхийллээрээ маш том дэвшлийг авчиржээ. Мөн энэ цаг үед түүхэнд тэмдэглэгдсэн бүтээл бол 1917 онд бүтээгдсэн Аргентины уран бүтээлч Куирино Кристиани Эл Апостол нэртэй хамгийн анхны Cut Out төрлийн анимашн. Энэхүү дэлхийн улс орны уран бүтээлчид анимашн бүтээх орлолуудыг удаадараа хийсээр байв. Эцсийн анимашныг урлагийн бүтээлийн хэмжээнд авч ирэн, хувьсалыг хийсэн алдартан бол Оскарын шагналыг 22 удаа хүртсэн алдарт найруулагч Уолт Дисней билээ. Үүгэлтэн киноны түүхэнд түүний бүтээсэн нээлтүүдийг дурдвал 1920 онд анхны Дисней Хивмагийн бүтээл болох Азтай тулаа Освальд, 1928 он анхны дуутай анимашн болох Уурын хөдөлгүрт усан онгоц Вилли, 1929 онд анхны хөгжимт анимашн болох Сили Симфон, 1932 онд анхны өнгөт анимашн болох Модод ба Цэцгэс, 1933 онд бүх зүйлсийг яг л мэрэгжлийн төвшөнд бүтээж чадсан хамгийн анхны анимашн Гурван бяцхан тоороо, 1937 онд дэлхийн анхны бүрэн хэмжээний анимашн Засангуу ба Долоон Одоо бүтээлээ эхлүүлэн 4 жилийн хугацаанд бүтээж нээлттэй 1941 онд хийсэн байдаг. Засангуу ба Долоон Одоо хувь фреймбрийг нь уран зургийн төвшөнд зурсан гайхамшигтай уран бүтээл юм. Ерөнхийдөө 1940-д он бол Дисней төдийг анимашны алт үеийн эхлэл бөгөөд Уолт Дисней студ өөрсдийн гайхамшигт бүтээмжтэр тулгуурлан Пиноккио, Бэмби, Дамбо, Фантасиа, Дональд Галуу болон Микки Маусын алдар цувралуудаач энэ үед бүтээсэн байдаг. Гэвч Диснейн анхаарлын төвд олон өрсөлдөгчнөр байв. Тэдгээрийг дуртал Гүлвэрийн аялал, Эрхэм Шоргоолц хот руу аялсан Макс Флишрийн Папай, Warner Bros-ийн Looney Tunes, Bugs Bunny, Daffy Duck, Mary Melody-сийн Porky Pig, MGM Studio-ийн Tom Jerry 2, Tex Avery-гийн Droopy Dog, Walter Lantz-ийн Woody тоншуул бүтээлүүд байв. Эдгээр бүхэл бүтээлүүд нь хийцэн хувьд Disney мэдлэг болон мэрэгжлийн техник гүйцэтгэлээр суурилсан. Харин утга агуулгын хувьд хошин өнгө аясаараа ялгарсан байдаг. Гэвч 1945 он дэлхийн 2-р дайнд дуусч, дэлхийд энх тайван цаг ирэх үед анимашн бүтээлүүд чанараа алдаж эхэлсэн байдаг. Тухайлбал телевиз хэмээх олон нийтийн мэдээллийн хэрэгсэл
эд хүчийг аван үзэгчдийн тоон нэмэгдснээр телевизийн байгууллагууд анимашн студиэс үүглэдэйн кино бүтээлүүдээ түргэн хугацаанд бүтээхийг шаардах болсон. Инснээр анимашны зах зээлд тэлж эрэлт хэрэгцээ ихээр нэмэгдсэн боловч үүнийгээ дагаад бүтээлүүдийн чиглэлүр хийцүүд багасжээ. Өөрөөр хэлбэл цаг давчуу байгаагийн ул бас уран бүтээлчд хялбар аргаар анимашн бүтээх замыг сонгосон. Мөн утга агуулгын хувьд бүхэд багчуудад зориулсан өөртөртэй үйл явдалтай болж эхэлсэн. Сонноос энэ төрлийн хамгийн анхны анимашн бүтээл нь 1947 онд бүтээгдсэн загалмайсан туулаа хэмээх телевизийн цуврал бүтээл байв. Энэ төрлийн хийц багтай ингээн зураглалтай телевизийн бүтээлийг limited animation буюу хязгаарлагдмал хийцтэй анимашн хэмээн нэрлэдэг. Хязгаарлагдмал хийцтэй анимашнараа хамгийн алдартай Холливуудын студ бол UPA буюу United Production of America хэмээх студ байв. UPA студ нь 1949-1950 онуудад Мистер Магу, 1949-1989 онд Gerald Make Boing Boing гэх мэт Disney-гээс тис өөр дүрслэлтэй анимашнуудыг телевизийн шаардлагад нийцүүлэн бүтээж эхэлжээ. Мөн тухайн үед янз бүрийн техник технологиудыг ашиглан шинэ бүтээх аргыг эрэлхийлэгч студ продакшнууд ч ихээр гарч ирж байсны хамгийн зөв жишээ бол Arthouse Animation Film Studio байв. Мөн аниматорууд ч гэсэн шинэлэг зүйл бүтээх аргачлалуудыг оролдон цохиож байсан ч гэсэн Холливуудын алтан үеийнхнийг хөгжүүлсэн бүтээл аргачлалын хэмжээнд огт хүрэхгүй байв. Тиймээс 1950-1980 оныг тэр чигээр нь анимашны уналтын үе хэмээн тодорхойлдог. Энэ үе Walt Disney Studios болон Tom Jerry-гээс өөр сайн бүтээл огт гарахгүй байсаар 30 жилийг өнгөрүүлсэн. Тэр дундаа телевизийн сувгуудыг гоё сайхан бүтээлүүдээр хангаж байсан студ бол яа харахгүй Hanna Barbera студ байсан бөгөөд өхөөрдөм хөөрхөн дүрүүд болон шударга хүчний багийнхаа үнэхээр хүч төрж гарч ирсэн байна. Цаашлаад Hanna Barbera студ алтарт хүүхэлдэйн сувг болох Cartoon Network-т гэрээ хийснээр 80-90 оны хүүхэд багчуудыг байлдан дагуулсан. Мөн тухайн үед Disney Channel, Teletoon, CBBC, Boomerang гэх мэт цогт ч гэсэн энэ үеэс үүсжээ. Мөн 1980 оноос эхлэн Disney-ийн анимашнууд улам ихээр сайжирч, үүний хажуугаар алт үеийн анимашн бүтээх аргачлалыг Европ болон Америкийн их сургуулиудад зааж эхэлсэнд маш том хөгжил дэвшлийг авч иржээ. Тухайлбал Disney студийн багш ажилчдын гард орос баг болон гарч ирсэн студ бол 1986 онд байгуулагдсан Pixar студ байсан юм. Тэд хамгийн анх компьютер технологиг анимашн бүтээлд ашиглах туршилтыг хийнгээ. Богино хэмжээний хэд хэдэн анимашн бүтээлүүдийг бүтээсээр баг багаар олонд танигджээ. Эцсийн 1995 он Walt Disney студ Pocahontas бүтээлээ нэгтэй зэрэгцэн Pixar студ дэлхийн анхны бүрэн хэмжээний 3D анимашн тоглоомын түүхийг бүтээж мөн маш олон алдарт бүтээлүүдээрээ дэлхийг шуугуулсан. Харин Walt Disney студийн хувьд 2000 онд динозавр бүтээлээрээ мөн л шин технологийн араас хүч дүрэн орж ирсэн. Инснэр уламжлалт анимашны эрин үе дуусан гэхэд болно. Гэхдээ хэдий уламжлалт анимашн байхгүй болсон 2009 онд Laika Animation Studio байгуулагдж stop motion хэмээх хуучны аргачлалыг ашиглан олон сайхан бүтээлийг амжилттай бүтээсээр ирсэн. Хэдий компьютер технологи уламжлалт анимашныг халсан мэт боловч нөгөө талаар анимашн салбарыг илүү entertainment төрөл болгон өөрчилсөн төдийгүй дагаад компьютер тоглоомын зах зээлж хурдстайгаар хөгжсөн билээ. Мөн компьютер ашигласан дижитал анимашн нь бүхэл инженерийн салбаруудад өргөнөөр хэрэглэгдсээр байна. Эцсийн анимашн түүх бол хөдөлгөөнт дүрслэлийг илэрхийлгийг оролцсон олон зуун сууд зохион бүтээгчд болон мөн түүний дараа үеийн олон уран бүтээлчдийн ач гавьяаны үр дүн байгаа биз. Бидний бэлдсэн бичлэг энэ хүрээд өндөрлөж байна. Танд таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Хэрвээ танд манай дугаарын дугаар таалагдсан бол лайк болон subscribe дарахаа бидгийн мартаарай. Дараагийн бичлэгээрээ дахин уулзтлаа. Түр баяртай.